орнуудын тогтоогод ерөөсө хоёрхан зүйл хэлчихэ гэж утсан юм аа. Гадаад орнуудтай харилцахад энэ нөгөө шийдвэр гаргадаг тогтолцооныхон талаар бас янз бүрийн буруу зүрх ойлголттой хүмүүс байдсан юм бэл. Монгол улс бол төрийн эрх байх дээд байгууллага, улсын их хурл, парламент нь гэсэн үг. Гэтэл энэний төрөө очиж засгийн гадраас өөр босож чагмаар гадныхантай янз бүрийн ярьцдаг, тохирчдаг, тэрийг ойлгохгүй тэгээс үлд Монголчууд судлаа ярьсан гэж байгаа. Тэгэхээр энэ парламент хоорондын харилцаан дээр бүгдээрээ их сайн анхаарч ажиллараа л гэж хэлэх гээд. За хоёр дахь юм нь энэ тэнд сууж байгаа элчин сайд нар маань энэ сошиал сүлжээгээр 9 шидийн бичдэг ээ. Төр засгийнхаа бодлогын эсрэг юм өртөл бичдэг. Тэм юм та нар маань битээ гаргаж үзээрэй. Мэргэжлийн улсууд байна. Хариуцлагатай ажил хийжсэн хүмүүс байна. Эн дээр бас онцгой анхаараа гэж хэлэх гээд. Тэгээд амжилт хүсье аа бүгдээрэнд нь. Горолгийн дэмжнэ. За гүшүүд асуулт асууж өгөх.